Манай пэйж үзсэн дээр би хараад орчмог. За эхэлчих шиг. Эхэлсэн байна. За мөнхөөртөө ямарчсан баярлалаа. Урилгын маань аваад ороод ирсэнд өнөөдөр цаг зав аваад зарцуулж агаад. За юу ая. Одоо шууд лайв маань ингээд эхэлж чинь хүмүүс ороод ирэх ах хоёлаа хүмүүс орж ирсэн хүмүүс маань ерөөдөө гүйлгээд үзчих болохоор хоёлаа шууд эхлээд явчих гэж бодож байна. Тэ. За ямар ч байсан United Education Mongolia агентлагийн зүгээс Австрали улсад суралцдаг, ажилладаг залуучуудынхаа одоо дуу хоолойг сонсох зорилготойгоор бидрээлж лайв видео бичлэгүүд хийдэг байгаа. Тэгээд энэ удаагийнх маань болохоор лайваар хүрч байна. Тэгээд амралтын өдөр мөнх хоёрыгаа өнөөдөр зочноор урьж оролцуулж байгаа. За баярлалаа мөнх хоёроо. Тэгээд товч мөнх хоёрыгаа танилцуулахад миний зүгээс товчхон танилцуулахад болохоор мөнх хоёр маань одоогоор Queensland-ийн их сургуульд физик химийн багшаар ажилладаг тийм. Мөн одоо цэвэр энергийн судалгааны төвд судлаач юугаар ахлах судлаачаар ажилладаг байгаа тийм ээ. Яг одоо тэгээд юуны Адлейдийн их сургуулийн болохоор яг докторийн зэрэгээрээ тий суралцаж төгссөн байгаа тий. Одоо химийн инженер докторийн зэрэгээр суралцдаг гэсэн зүг тий. За тий. Өнөөдөр болохоор хоёулаа би нэх амар юу ахгүйгээр удаан биш хоёулаа нэг 20 минутын хугацаатай лайв маань өргөжлөнө гэж бодож байгаа. Тэгээ би сонирхсан яг нэг хэдхэн асуултууд байгаа. Тэр асуултандаа л хариулт авчвал болоо. Тэгээд за өөрийгөө хоёулаа юу асуулт хариулт хэлбэрээр явах учраас өөрийгөө ерөнхийдөө миний нөгөө нэг сая би бол товчхон хэлсэн болохоор өөрөө нөгөө нэг жоохон дэлгэрүүлээд өөрийгөө танилцуулж байгаа ямар судалгааны ажил дээр ер нь хаа сурч байсан гэдэг тэр талаараа танилцуулаад өгөөч. Тэгээ хоёулаа эхэлж. За баярлалаа. Намайг урьж өнөөдөр ингээ лайвд оролцсон танд баярлалаа. Мөнхөр гэдэг би 2006 онд Дархуул аймгийн оюуны эдийн засгийн бүрт 10 жилийн төгсөөд Монгол Улсын их сургуульд хим технологич мэрэгчлэр 2006 онд элсэжсэн. Тэгээ 2010 онд хим технологич мэрэгчлэр бакалаврын зэрэг хамгаалсны дараагаар Солонгос улс руу Гёнсаны их сургуульд механик инженерийн чиглэлээр магистрийн зэрэг суралцахаар явж байсан ба. Тэгээ 2012 онд зэрэг хамгаалчаад Монгол руу буцаж Монгол Улсын их сургуульд 6 сар хугацаагаар ажиллаад Австралид 2013 онд докторийн зэрэгт суралцахаар анх ирж исэн. Тэг 3.5 жил суралцсны дараагаар буюу 2017 онд докторийн зэрэгээ хамгаалаад тэрнээс хойш одоо 4 жил баг судлаачаар Австралийн 2-оос 3 сургууль тэгээд Америкийн нөгөө Virginia Tech гэдэг судалгаагийн институтээс нь тийм нөгөө Blacksburg таунд яг баг судлаачаар бас ажиллаж байсан. Тэгээд одоогоор Griffith их сургуульд багш болон ахлах судлаачаар ажиллаж байгаа. Griffith-д ажилд орохын өмнө нэг Queensland их сургууль гэж байдаг да University of Queensland. Тэнд нэг жилийн хугацаатай юунд судлаачаар Group Operation Manager гэдэг яг position дээр 1.5 жил. Тэгээд судалгааны ажлын хувьд бол юу манай судалгааны групп тийм цэвэр энергитэй нөө одоо жишээ нь шинэ төрлийн нарны зайн технологи юу батарей тийм химийн шинэ чухал нэгдэл гаргаж авах тиймэрхүү катализаторын судалгааны урвалын судалгаа хийдэг байгаа. Тэгээ материалын шинжилгээ ухаан гэсэн үг дээр хэдээ бол үндсэн нь бол тэгээд судалгааны ажил тийм байна. Тэгээд хичээл нөгөө багшийн ажил дээр бол 1-р курсын хими оюутнуудад хичээл авахаас гадна 2-3 дахь курсын физик хими хичээлийг ордог байгаамаа. Зөв бакалаврын гэсэн үг. Бакалаврын оюутнууд. Тийм, бакалаврын оюутнууд тийм. Тэгээд юу н судалгааны ажил болохоор дандаа докторийн оюутнуудыг өдөртнөөс үг л дээ. Зөв. Тийм, би нөгөө нэг өөрийн чинь яг нөгөө нэг өөрөх болсон гол шалтгаан нь л дээ нөгөө нэг яг мэрэгжил илүү нөгөө нэг одоо ингээд чиний чиглэлчин судалгаа талдаа маш их явцсан болохоор мэрэгжил сонголтын дээр илүү төлхөө. Одоо жишээ нь чи 10 жилээ Монгол Улсын их сургуулийг хим техникийн чиглэлээр сая төгссөн гэж хэлж штэ тий. Тэгэнгүүт мэрэгжил сонголт эхний ээлжинд ямар ч байсан чи мэрэгчлээ 10 жилээ төгсөөд сонгохдоо хэрхэн яаж сонгож ирсэн тэр нь болохоор чамд эцэгхийн оролцоотойс нөө өөрөө тэр хим физиктэй дуртай байгаад сонгож ирсэн үү
мэрэгжил сонголтын дээрээс хоёлаа. Яриул яаж юм. За тэгээ. За би нөгөө Дархан улаан аймгийн оюуны ирээдүйн зохицолбор сургуульд төгссөн гэж хэлсэн дээ. Манай тэр нийт төгссөн сургуульд оюуны ирээдүйн сургууль нь ерөнхийдөө математик байгаль шинжилгээний гүнзгийрүүлсэн сургуультай сургууль гэж байсан. Тийм ч учраас манай сургуулиас гарсан мундаг химч, физикч, математикчд маш их одоо анхны Монгол улсыг төлөөлж олон улсын химийн олимпиадад орж ирсэн хүүхдүүд ерөнхийдөө манай сургуулиас бас 1-2 хүүхэд нь байдаг. Одоо ч гэсэн химиэрээ мундаг, физикээрээ маш мундаг. Тийм байдгийг. Тэгээд би бол яг өөрийгөө шууд тэргүүлэх оюутнуудын тоонд оруулахгүй хамт нөгөө олимпиадад бэлдэж тэднэрээс суралцаж их юм сурж ирсэн. Тэгээ би өөрөө химийн хичээлд сонирхолтой, хим болон физик, математик тийм байгаль шинжилгээний хичээлүүдийг сонирхолтой. Тийм. Тэгээд тэрнээс гадна миний бүр баг 8-9 настайгаас эхлээд миний нэг мөрөөдөл байдаг байсан, мэрэгжлийн мөрөөдөл. Тэр нь ерөөсөө эмч болох. Тэгээд мэдээж нөгөө химээрээ сонирхолтой химээ хийдэг. Тэгээд нөгөө эмч болох гэдэг конкурс гэж байгаа шүү дээ. Нөгөө нэг 10 тэгээд чинь нөгөө хим био тестийн ерхий шалгалт. Тэндээ шалгалтаар өндөр оноо авах хэрэгтэй. Тэгэх юм бол та анагаахын ухааны эмчээр орох боломжтой ч юм уу тийм байсан. Эний нөгөө нэг жоохон дутагдaltaй тал нь унших хичээлдээ жоохон таар байсан болохоор биологи хичээлийг сайн уншиж чаддгүй байсан. Тийм учраас биологийн ерхий шалгалтын дээр таар оноо авсан. Тийм болохоор эмч болж чадаагүй. Тэгээд математик, физик, хим гураараа гайгүй өндөр оноо авсан байгаа тэр үедээ. Тэгээд юунод хувааруудын хувьд бол яг мэрэгжил сонгох тэр үед нөгөө санхүү эдийн засгийн сургууль, мэдээлэл технологийн сургууль гэх мэт манай шууд чи одоо сайхан банкны ажилтан бол ингээд нөгөө санхүү эдийн засгийн математикийн сургууль руу оруулах гэсэн. Тэгээд өөрөө сонирхолтой байгаагүй. Тэгээд нөгөө бас боломжтой тэр мэдээлэл технологийн сургуульд өөрөө орохыг бас сонирхож байсан. Яг тэр үедээ яг шийдвэр гаргах удаа тэрийг сонирхов. Гэтэ химээр яваг байсан бол мэдээлэл технологийн салбарт сонирхолтой байх байсан болов уу гэж бодож байна л да. Тэгээд яагаад хим сонгосон бэ гэхээр би өөрийн арай илүү нөгөө нэг сурсан тэгээд чаддаг юм аах юм шиг. Тийм математик, физик бусад юугаа бодвол би хим дээр арай өөрөө ихтэй гэх юм уу те. Байсан болохоор химийг сонгосон байгаа. Тийм. Тэгээд ерөнхийдөө Мойсийн нөгөө нэг хим технологийн ангийг сонгож ороод явсан байна шүү дээ. Гэхдээ энэ баг зөв хамгийн зөв нь болсон юм. Одоо чи эмч болоод гэх юм а жоохон хязгаарлалтнууд байх байсан байна шүү дээ. Судалгааны чиглэлээр одоо дагнж явах чинь бас жоохон хэцүү те. Тэгэхээр энэ чиглэл чинь бас чамайг тэнцээгүй нь бас болсон юм шиг те. За ер нь бол зөв сонголт хийсэн гэж боддог би. Маш зөвс одоо хүртэл ингээд ийм залуугаараа докторт авцсан тий докторийн зэрэг авцсан явж байгаа гэдэг бол ялангуяа гадны сургуулиудад багшлаад явж байгаа гэдэг бол маш чи бол өөрөө нэлээ ингээд бахархах ёстой зүйлийн нэг байна. Мэргэжил сонголт ялангуяа тий. Тэгээд энэ наслаараа одоо яг дөнгөж 10 одоо ялангуяа SLT ерөнхий шалгалт болох жааш та Монголд тий ингээд ахлах сургуулийн хүмүүс маань. Тэгээд тэрэн дээрээс би бас нэг ч гэсэн мессеж аваасаа гэж бодож байгаа. Нөгөө яг дуртай ямаараа яваад сураасаа тий яг аав ээжийн хэлж байгаа яг уу мэдээж бид нарт ирээдүйд тэр чиглэлээр сурах нь зөв гэж хэлж байгаач нөгөө үнчин илүү амжилттай сурахын тулд яах вэ гэхээр өөрийнхөө сонирхол дээрээс сураарай гэж асууж байгаа нэр за дараагийнх нь болохоор ерөнхийдөө одоо ингээд яг тэр хим физик тий одоо инженерийн чиглэлээр судалгаа явьж байгаа энэ мэрэгжлийнх нь яг онцлог нь юу гэдэг вэ? Одоо хэр хөрвөх чадвартай вэ? Чиний одоо энэ мэрэгжил чинь ямар л аль салбартаа яаж ажиллах боломж гэж харж байна. Одоо мэрэгжил болгон өөрсдийн онцлогтой л доо тий. Гэхдээ сүүлийн үед гадны сургуулиудад гарч байгаа STEM гэдэг хүн болгон ер нь бол харсан баг л та. Science, Technology, Engineering, Mathematics гэдэг нэг тийм STEM гарч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол энэ STEM дотор харьяалагддаг мэрэгжлүүд буюу байгалийн шинжилгээ ухаан, математик юу вэ? Тэгээд цаашлаад хим, физик бүгдээрөө ингээд ер нь баг шууд юу хахад нэг салбар руу оруулаад байгаа гэсэн үг шүү дээ энэ чинь. Дотроо бүгдээрээ цогцоор нэг болчихж шүү дээ. Тэгээд энэ дотроо хөрвөх боломж нь илүү өндөр гараад байна гэсэн үг л дээ. Тэгэхээр
бидний мэрэгжлийн хувьд одоо жишээ нь би хийм сурсан гэж зөвхөн нэг лабораторид очиод хиймч болох биш. Хаана ажиллах боломж бол байна гэсэн үг л дээ. Тэгээд манай одоо миний нэг бодож явдаг юу болохоор одоо манай ахлах сургуулиудад нэг нэмэлт надад их зүгээр санагдтiin. Тэр програм юу вэ гэхээр одоо жишээ нь ингээд мэрэгжил болгоноос ингээд яг ингээд өөрийн яг хүнд ингээд үлгэр жишээ болох тийм гой мэрэгжилтэй болцсон тийм штэ. Одоо тэгээд одоо сургууль болгоноос төгсөгчдөөс тийм гой мэрэгжилтэй хүмүүс байгаа. Тэр төгсөгчдөөс өмнөх төгсөгчдөөс яг төгсөж байгаа оюутнууд сурагчдаа хурж яг лекц уншуулдаг эсвэл ярьцлага хийдэг ч юм уу тийм нэмэлт хөтөлбөр байдаг бол их сонирхолтой санагдтiin. Тэр хүмүүс нь бидний ийм гоё ажил хийдгийг шүү, ийм ямар харагдаж байна те. Бид нар ингээд амар сэтгэл хангалуун байгаа шүү гэдэг үлгэр жишээг өгөх юм бол хүүхдүүд сурагчид илүү тийм ойлгон тий. Ойлгон тий. Тэгэхгүй тэрнээс зүгээр дуулсан юмараа яагаад гэх юм бол яг тэр ч одоо бидний үед бол яг зүгээр сонсдог тий. Тэгж ажил хийдэг гэсэн тийм гоё ажил байдаг гэсэн гэж дуулж ирсэн биш. Харах юм бол гэж боддгийг. Яг үнэ. Тэр бол яалтгүй дутагдал. Одоо бид нар ихэд 10 жилээ төгсөхдөө за эмч болно гэд тэгж байгаа ч эмчийн мэрэгжил яг үнэндээ хэдэн тийшээ салбарлсан яг эмч болоод яг алин дээр нь очих юм гэдэг ч юм уу ойлголт маш муу практик дээр ч юм уу гэдэг шүү дээ. Тэгэхээр мэдгүй байгаа нь аргагүй. Тэгээд мэрэгжил сонголтын дээр мэрэгжил ийм гэж яриад байдагч нөгөө нь мэддэггүй шүү дээ. Яг ямар гэдэг. Тийм. Яг энийг гаргаж өгөхөд бид нар нөгөө нэг одоо жишээ нь судлаачаар ажиллаж байгаа болохоор тэг хиймээр төгсчүүд ганцхан хиймээрээ явах биш энэ аюу олон талаар хөрөгдөг гэдгийг хүүхдүүд ойлгосоо гэж үнэхээр хүсэж байгаа нэр энийг үзүүлэхэд. За дараагийнх нь болохоор юу одоо ингэсэн штэ Америкийн нэгдсэн улс ер нь бол олон газар ингээд судлаач хийгээд үзсэн тий. Тэгээд нөгөө Адлетийн их сургуулийг болохоор яг их сургуулаа төгссөн гэдэг жаа тий. Тэгэнгүүт ер нь Австралид сурах өөр улсад ингээд амьдарч байгаа Австрали улсыг сонгож сурсан шалтгаан ч юм уу тий бусад улс орнуудтай харьцуулахад ер нь ямар давуу талтай харагдсан бэ? Солонгостоос сурч байсан шүү дээ чи тий. За тэгвэл Солонгосоос ихлээр Солонгос нөгөө магистрт сурч байсан гэсэндээ тэгээ Солонгос сурж байхдаа бол ерөнхийдөө би яг Солонгост суралцж байхдаа тэр эрдэмшлэгээний ажил, судалгааны ажил гэж юу болохыг ингээд ойлгож ирсэн гэх юм уу те. Тэгээд цаашлаад энэ бид яг миний энэ хийж байгаа жижигхэн хэсгийн ажил явандаа энэ хүмүүст ч юм уу одоо бидний хэрэгжилж байгаа юмд ингэж хувь нэмэр оруулж тус болно гэдгийг ер нь ойлгож ирсэн. Тийм учраас ер нь бол докторт сурахыг зорж тэгээд докторт сурахдаа заавал юу нөгөө англи хэлтэй оронд сурах гэсэн зорилгыг бол шууд 100% өөртөө тавьсан байгаа. Тэгээд солонгос доктор эхлэх боломж байсан. Гэхдээ би доктор Солонгост хийхгүй гадагшаага явах хэрэгтэй байна гэд профессортой ойлгуулад гадагшаага сургууль хайсан. Ерөнхийдөө бол Канада, Австрали, Швейцар, Англи, Америк гэсэн 5 оронд хайсан. Газар материалаа явуулсан, нэлээд хэдэн газар тэнцсэн, нэлээд хэдэн газараас тэтгэд хатгалцаар авсан. Нэг сургуулаас, Австралиас 4 сургуулаас, Америкаас нэг сургуулаас зөвшөөрөгдсөн хариу авч ирсэн тэр үед. Тийм PhD-д. Австралиг сонгохсон шалтгаан гэх юм бол яг нөгөө сонгогдсон тэтгэлэг авсан сургуулаасаа бүгднэрнлүүн дотгошин ингээд сайн судлаад миний яг энэ хийх гэж байгаа мэрэгчлэр аль нь илүү юм юутай юм бэ? Давуу юм бэ? Тэг илүү юм бэ гэдгийг харж байгаа. Миний яг тэр анх иржсэн профессор угаасаа яг нөгөө Адлетийн их сургуулийн тэр хими инженерийн сургуулийн директор буюу нөгөө удирдагч нь байсан, захирал нь байсан. Маш мундаг байсан. Тийм болохоор тэр хүнтэй л ажиллахыг зорж ирсэн байгаа би. Тэгээд олон боломжуудыг гаргаж өгсөн л да тэр хүн. Тэгэхээр миний бодлоор Австрали ирсэн зөв сонголт болсон гэж. Тэгээд ер нь Австрали бусад орнуудыг бодвол магадгүй цаашдаа ажиллах боломж нь арай өндөр байж магадгүй. Америкийг бол бас боломж өндөртэй гэж ярьдаг юм байлээ. Гэхдээ надад Австрали их
боломжтой юм санагддаг. Боломжоо зөв хайх юм бол та мэдээж. Яг үнэн шүү дээ. Гараагаа эхлээд зөв эхлэх юм бол шүү дээ, тий. Бид нар маш олон боломжууд нэгдэг. Тийм яг үнэ. Энэ дээр нөгөө нэг жишээ нь дөрөв одоо хоёлоо за мэрэгжил сонголтын асуултаас би товчхон бол асуусан. Тэгэхээр дараагийн юунд нөгөө орох гэж байгаа сэдв маань PhD ахгүй яг доктор Саяны яг чиглэсэн яагаад доктор сурахаар болсон гэдэг. Одоо ингээд Сиднейд Австралид сурж байгаа хүмүүс ч тэр ер нь ингээд Монголд байгаа ер нь энэ тэнд байгаа тэг хаан чамаагүй одоо хаанаас чамаагүй ер нь докторт суралцъя. Би ер нь докторт суралцах ингээд юугаа эхлэлийн тавихад одоо би яг хаанаас эхлэх вэ? Жишээлбэл одоо нэг ингээд хитэн дарааллаа штэ. Супервайзер болох юм уу? Судалгааны ажлаа сэдвээ мэдээж эхлээд олох юм уу? Супервайзераа яаж олдгийг хэлээ бэлдэн. Тэгэнгүүт нөгөө магистрт сураад дөнгөж төгсөж байгаа ч юм уу? Тэр оюутнууд маань ер нь яг юунаас эхлүүл зүгээр гэдэг вэ? Яг одоо дараалал нь ч юм уу нэг товчхон хэлэхэд тэр бол мэдээж дэлгэрэнгүй яриад байл айгүй их юм байна. Тэнгүүд товчхондоо ингээд хэлвэл докторт орох гэж байгаа бол ерөнхийдөө нэг 4-5 юу байгаа байхгүй юу? Tick box гэж ярьдаг да. Яг одоо текст шалгуурууд. Нэг нь бол мэдээж нөгөө магистр хамгаалсан гэсэн магистр биш бол юу хамгаалсан нөгөө бакалавр honors degree гэдэг да. Яг одоо тийм honors degree-гээр хамгаалсан байх. Хоёр дахь нь мэдээж нөгөө англи хэлний оноо буюу их сургуулиуд IELTS 6.5-аас дээш гэж явж байгаа бах тийм. За тэгээд голч оноо тэгээд цаашлаад явна гэсэн үг л дээ. Тэгээд юундаас эхлэх вэ гэхээр саяны хідэн юугаа ямарчсан ихний эйжент бүгдийг бүрдүүлэх нь шүү дээ. Тэрний мэрэгжлээ сонгох тийм мэрэгжил сонгох гэдэг дээр болохоор яг нөгөө химиэр сурах уу, физикээр сурах уу, биологоор сурах уу, хуулийн сургуульд, эдийн засгийн сургуульд авах тэрийгэ шийдэх хэрэгтэй л дээ. Тэгээд тэрэн дээр шийдэхдээ гэхдээ манай зарим хүмүүс боломж нь гарч ивэл тэтгэлэг авч ивэл хаанч орсон яа ингэ шийдэх гэдэг тийм биш ээ. Тэрэн дээр өөрийн сонирхолтой эсвэл өөрийн сайн чаддгаа заавал сонгохгүй бол яг тэр доктор хийдэг 3-4 жилийн хугацаа зарцуулах гэж байгаа шүү дээ. Хэрвээ сонирхолтой биш, хэрвээ сайн чаддгүй болвол ер нь бол тэр 3-4 жилийг юу авах гэж байгаа. Шал хийд юмээ заах гэж байгаа гэсэн үг. Яагаад гэвэл хэдий докторийн зэрэг авсан ч гэсэн гадаадд бол тэрнгээр яг юугаараа гарч ирнэ гэдэг бол ер нь бол хүндрэлтэй. Маш яг бол хүндрэлтэй тий. Сонгохтой өөрийн сонирхолтой болон эсвэл сайн чаддаг юм араа л явах хэрэгтэй. Хэрвээ сонирхолтой маш их сонирхдаг бол тий хим сайн мэдэхгүй ч гэсэн химийг маш их сонирхдаг бол сонирхлынхоо юунд автаад илүү сурна гэсэн үгтэй тэрийг доороос нь тий. Тийм дээ. За тэгээ хоёр дахь нь болохоор мэрэгжлийн сонгосныхаа дараа супервайзер олно. Супервайзер бол тийм амар биш. Миний хувьд бол ойролцоогоор анх Австралид ирэхдээ 200-аад профессорлоо мэйл өччихсэн. Заримаас нь хариу ирэхгүй, заримаас нь хариу ирсэн. 20-оос доош нь бол хариу ирсэн баха юм бол. Сайн хариу ирнэ, муу хариу ирнэ тэгэл янз бүр шүү дээ. Тэгэхээр өгөхгүй хайх хэрэгтэй. Тэгээд яг үнэ энэ дээр нөгөө ингэжсэн нэг юм зааварчлаар тасалсан шүү. Нөгөө нэг супервайзер жишээ нь ингээд өдөрт 20-30 ингээл тэ хүний эсээ ингээл ер нь материалын нөгөө нэг одоо 2000 хүүхдээ би одоо нэг ингээд урьдчилгаа цахаа эсэгээ явуулна шүү дээ. Тэрийг бол ингээл өдөр болгон өчнөөнөр нь авдаг гэж байгаа байхгүй тий. Тэгэхээр тэндээс нөгөө нэг ингээд нэг хоёрхан одоо юу ийд 10 ширхэг ч юм уу одоо ингээд хүн рүү явуулчаал за одоо ингээд хариу ингээл хөдлөөгээд дэжвэл тэр шиг худлаа бол байхгүй юм шиг байлээ тий. Тийм одоо жишээ нь 200 хүнээс 20 тийм хол яг үнэ. Одоо миний хувьд одоо яг миний одоо байр юу ч н ажлын байр чинь айхтар том профессор бол биш тий. Тэгсэн мөртлөө би ч зүгээр залуу судлаач гэсэн үг шүү дээ. Зүгээр залуу. Тэгэд 7 хоногта 10-аас 20 мэйл тийм PhD-д орох боломжтой юу гэсэн мэйл ирдэг тий. Тэгээд мэйлээ бичихдээ бас зөв бичих хэрэгтэй. Жишээ нь одоо би тэгж хүсэж ийн гэд шаардаад байгаа юм шиг тийхгүй. Болж өгөө нөгөө нэг тэр бичиж байгаа хүнээ сайн судлаа тэр хүнийхээ хийсэн ажлыг уншиж агаад таны тэр хийсэн ажил чинь их сонирхолтой байлаа. Би энэ дээр одоо байна гэдгийг харуулдаг биш. Тэгж хэлэх хэрэгтэй. Тэрнээс зүгээр би тэрийг хүссэн гэж бичих биш те. Бичихтэй гэхдээ айхтар урт мэйл бичээд байж болохгүй. Тэгээд нөгөө хүмүүс багш нар чинь тий цаг завн магадгүй тийм
биш байж болно. Тэгэхээр хэтэрхий урт мэйл бичих юм бол залхачих магадгүй тий. Яг үнэ. Харах хаа та. Тэгээд хэлэх чаас санаа тавьчих юм уу тодорхой. Яг үнэ. тий. Яг зөв. Энэ дээр нөгөө нэг жишээлбэл одоо нөгөө нэг ингэж байгаа. За ямар ч байсан нөгөө юугаа бол мэдээд авчлаа те бакалавртай байх хэвээр голч дээр анхаар IELTS-ийн оноо чинь дэж ирэх чухал те. Тэгээ ямар сэдвэрэ гэдгээ ингээд ангиллах нөгөө ямар сэдвэр гэдгийг гаргах хэрэгтэй гэ. Тэгэнгүүт нөгөө нэг одоо жишээлбэл за ингээд супервайзер олчлоо те ингээд олцсон дараагийн удаад би одоо нөгөө яг ямар алах юм их. За супервайзер намайг сонгох төвшний би яг юун дээр анхаарал сонгох тухай ч юм. Жишээ нь эсэн дээрээ ч юм уу би одоо яах юм тийм судалгааны ажил хийсэн гэдгээ дурдж өгөх үү яах вэ? Ер нь тэр хүнд тэнцхийн тулд яах вэ? Имэйл явуулчихад дараад нь ч одоо. Тэгээ нөгөө мэйл чинь хамгийн анхны мэйл чинь ерөөхдөө эхний тийм одоо танилцуулга нэгдүгээр анхаарах зүйлтэй. Тэрэн дээр cover letter буюу тэр мэйлээ гоё чинь. Тэгээд хажуугаар нөгөө нэг CV-ийг апдейт хийж штэ. Нэг хуудас ямар ч бичхэмгүй тийм одоо богинохон түүхтэй тийм CV-тэй байсан ч гэсэн нэгээс доош хуудас байж болохгүй тий. Нэг хуудас нэгээс дээш хуудас байх хэрэгтэй ч юм уу тий. Тэрэн дээр анхаарах. Тэгээд өөрийнхөө одоо чадварыг сайн харуулах хэрэгтэй. Болж игүүл нөгөө өмнө судалгааны ажил тэр талаар яг ажил хийжсэн бол за тэр талаар ажил хийж одоо яг чинь над руу бичиж байгаа хүмүүс одоо нарны зан гэрэлтэй энерги материалын шилжүүлэх ухаанаар судалгаа хийжсэн оюутан бичих юм бол тэр бол айгүй том оноо авчраа гэсэн байхгүй. За хүн тийм байхгүй те мэдээж. Тэгээ тийм тийм судалгааны ажил хийж байгаагүй бол ядаж судалгааны ажил хийжсэн гэдгийг харуулах хэрэгтэй тий. Өмнө би юу гэдгийг мэдэн шүү би ойлгоцсон шүү гэдгийг харуулах хэрэгтэй байна. Тэгэхээр супервайзераа бас сайн унших хэрэгтэй юм шиг байна тий. Одоо жишээ супервайзер чинь яг ямар судалгааны ажил дээр илүү түлхүү ажилласан байна. Тэр хүний ер нь яг сонирхол нь юу вэ гэдэг рүү ингээд орчих юм бол өөртөө ингээд таарчих юм бол баг болох юм шиг тий. Тийм. За ойлголоо. За одоо хоёулаа сүүлийн ерөнхийдөө нэмэт хэлэх юм байна. За тэгээ нөгөө нэг супервайзер чинь хэрвээ зөвшөөрчих юм бол супервайзер нь өөрөө ингээд одоо ийм тэтгэлийн боломж байдаг. Ингээд тэгдэг бүх гарцуудыг заагаад өгч чинь. Тэгэхээр хамгийн нэгдүгээр том асуудал юу бол ерөөсөө супервайзер. Тэгээ зөв яг тийм дээ. Тэгэнгүүт за ямар ч гэсэн супервайзер дээр анхаарах хэрэгтэй юм байна тий. Тэгээд дараагийнх нь бол тэтгэлэг. Одоо нэг PhD-гээр сурмаар байна. Гэхдээ ингээд тэтгэлэгт боломжууд мэдээж байдаг тий. Тэрийг хэр авах боломжууд байдаг. Хэр сургуулиуд ер нь тэр талаар тэтгэлэг өгөх боломжууд нь байдаг. Яг энэ тэтгэлгийнхэн талаар хэлвэл тэтгэлэг бол айгүй тийм өргөн цаар хүрээтэй юу л да. Австралийн хувьд ярил л да. Австралийн хувьд одоо яг их сургуулиуд нэг үндсэн хоёр том тэтгэлэг байдаг байхгүй. RTP, RSP гэдэг програм, нөгөөд нь Research Support програм гэх хоёр юм байна. Тэр хоёр тэтгэлэг нь улсаас засгийн газраас ирдэг хоёр тэтгэлэг. Тэр гадна их сургуулиуд болон өөрсдийн тодорхой хэмжээний сургуулийн тэтгэлэг гэж өгдөг. Жишээ нь манай сургууль Griffith University Postdoctoral Research Scholarship гэдэг тэтгэлэг өгдөг байгаа. Ер нь бол бүх сургууль тийм тэтгэлэгтэй байх ёстой. Тэгэхээр энэ үндсэн 3 тэтгэлэг байгаа. Тэрнээс гадна нөгөө Австралийн шинжилгээ ухааны сан болон бусад ингээ нэг агентлагууд байдаг байхгүй нэг судалгааны юг дэмжих, судалгааны ажлыг дэмжих тийм агентлагууд байдаг. Тэр агентлагууд нь Австралийн шинжилгээ ухааны сангууд нь бүгдөө ингээд профессорууд юу өгдөг судалгааны support өгдөг байхгүй юу? Тэгээд зөвхөн шууд өгчихгүй л дээ мэдээж сайн юугаа тодорхой шалгууртай. Шалгууртай тий одоо жишээ нь жил 4000 гаруй профессор тэр шинжилгээ ухааны сангийн нэг төсөлд тэр юмд явуулна гэсэн үг аппликейшн. Тэрнээс ойролцоогоор 15-аас 16% буюу ойролцоогоор 600 профессор нь шалгарх юм. Гэтэ зөвхөн одоо хими мэрэгжил биш бүр бүх мэрэгжил тий яг хуулийн салбар бүх юм дийлээд 600 гэдэг чинь баг тоо гэсэн үг л дээ. Миний түрүүний хэлсэн профессор олохдоо зөв профессор олох хэрэгтэй гэдэг нь болж өгвөл тэр судалгааны грант авсан тийм санхүүжилт авсан профессор олох юм бол тэр
профессор чинь хэрвээ өөрийн чинь нөгөө нэг сургуульд болон засгийн газарт явуулсан тэтгэлэгчийн бүр юу бүтлгүүтлээ буюу нөгөө reject-лээ гэж бодоход тэр профессор чинь цаана санхүүжилтийн мөнгөтэй байх боломжтой гэсэн. Дахиад боломж байна гэсэн үг дээ. За саний ярьсан тэр research counseling гэдэг байгаа юм зөвхөн нэг л жишээ шүү дээ. Тэрнээс гадна төрлийн юунууд байгаа л да support юунууд санхүүжилтүүд байна. Профессор олох нь ерөөсөө л номер 1 асуудал. Тэгээд дээр нь нөгөө нэг саяны миний хэлсэн 3 үндсэн scholarship тэр scholarship-ыг хэн шийддэг вэ гэхээр сургууль олсон шийддэг, засгийн газар шийдэхгүй, сургууль руу явуулцдаг тэр мөнгийг сургууль дотроо нөгөө scholarship open гэж яадаг шүү дээ. Онгоцтой гэдэг шүү дээ. Явуулаад яаж байгаа. Тэр чинь тэр дотор нөгөө scholarship team гэж байгаа байхгүй юу? Салбар профессорууд нэг ажил дотор сууж байгаа тэд нар шийдвэрийг гаргана. Тэгэхээр шийдвэр гаргахдаа тэр хүмүүс ерөнхийдөө болж игэл нөгөө нэг өндөр профайлтай том профессорууд байгаа шүү дээ. Тэрнтэй аппликейшн бүгэлж байгаа оюутнуудад тэтгэлгээ өгөх сонирхол. Тэр профессорыг аль хэдийн established буюу нөгөө нэг нэр хүндээ олцсон лаг гоё юм хийдийг мэддэг болсон. Тийм болохоор тэр оюутанд өгөх сонирхолтой гэсэн. Яг зөв. Нэг асуудал байсан. Тийм байна. Тэгэхээр яг өөрийнх нь хамгийн гол юм нь юу юм бэ те? Өөрийнх нь бичиж байгаа одоо тэр супервайзер бол хамгийн чухал. Супервайзертай тэнцгэн чухал юм. Сэдвийнхаа хүрээндээ өөрийнх нь гол сонирхол төр. Тэнгүүдээ дараад нь тэр тэтгэлэгч нь нэлээд өргөн байх учраас дараагийн удаад бол тэтгэлэг авах магадлал бол бас өндөр юм байна гэж харж байна те. PhD байна. Яг зөв. За тэгвэл ямар ч байсан ойлгомжтой болсон байна. Одоо нөө дотор энэ жишээ нь Австрали суралцж байгаа оюутнууд одоо манайх ч одоо ингээд зурчлал агентлаг баг шүү. Тэнгүүд PhD-гээр сурах тал дээр бол яг ингээд зөвлөгөө авдаг. Гэхдээ PhD-ийн оюутнууд бол агентлагаар зуршлуулна гэсэн юм бол байхгүй л те. Өөртөө явдаг учраас яг наан нөгөө мэдмээр байна гэсэн маш олон асуултууд бол ирдэг байхгүй. Тэгэхээр энэ дээр бол тодорхой хэмжээний хариултаа авч чадсан баг гэж бодчих. PhD-гээр. Тэгээд за ямар ч байсан тэгвэл тэтгэлгээ асуучлаа, супервайзераа асуусан. Ерөнхий шалгууруудын докторт сурахад болж байгаа гэж үзлээ. Тэгээд одоо ойлоо яг сүүлийн би асуулт олгоод нөгөө нэг юу руугаа буцаад очиж мэрэгжил сонголт гээд тэрэн дээр болохоор одоо ингээ бакалаврт өөрөө багшилж байгаа шүү дээ тий. Химийн багшаар бакалаврт багшилж байгаа. Тэнгүүд Монгол дахь мэдээч нөгөө нэг багшлах урт чадвар юуны хувьд л өөр л дөө нөгөө нэг орчин сургуулийн орчин тий багшлах одоо арга барил нь өөр л баг. Гэхдээ Монгол бас сургуулиуд маань энэ тал дээрээ илүү одоо тий анхаарч бол оюутнууд илүү ингэж сурд юм шүү гэдэг мессеж одоо Монгол сурж байгаа их сургуулийн 2 3 дахь курсын оюутнууд байж болно шүү дээ тий. Тэрэн дээр практикийн жишээ нь илүү байх ч юм уу. Ер нь ингээд сургалтын арга барилаас нь Монгол руу ингээд чамд шилжүүлээ тийм юм байвал бас зүгээрээ гэж хэлчихмээр тийм туршлагаасаа хаваалцвал багшилж байгаа хүний туршлагаасаа гэсэн боловсролын салбарт маань сургалт маань гэсэн үг л дээ. Тэгээ юу яг одоо нөгөө нэг химийн салбарт ялангуяа нөгөө нэг их туршилт хийн шүү дээ тий. Туршилт бүх юмыг нөгөө юу адаг практикта илүү манай одоо Монголд бол бид нар мэдээж семинарын хичээл, лабораторийн хичээл бодно, лекцийн хичээл гэж ордог. Яг энд ч гэсэн бүгдөө уялдаа холбоотой. Тэр програм бол угаасаа олон улсын програм яг тэгж явдаг. Арай илүү юу нь болохоор нөгөө нэг шууд юунда бакалавраасаа эхлээд нөгөө хийж байгаа туршилтаа практикта илүү холбож тайлбарладаг юм байлаа багш нар дандаа одоо яг тий жишээ нөгөө нэг тий онлоо юу шууд практиктай холбож тайлбарладаг. Жишээ нь нөгөө нэг одоо оюутнууд энд дандаа нөгөө машинтаа ирээл явдаг шүү дээ. Тэнгүүтэл тэрийг та нарын одоо марж байгаа машин чинь ерөөсөө тэр CH4 нөгөө нүүрс устрагчийн юута органик нэгдлийг ингэж ашигладаг тийм бензин хийдэг байгаа. Тэрий чинь ингээд шатаалтанд юу аа. Тэнгүүд л агаарын бохирдлыг хэдэн хувиар нэмэгдүүлж байгаа гэсэн. Чинүү гэж бодож оюутнууд нь те нэг юм боддог. Тэгж дандаа практик тийм юм байлаа. Тэгэхээр тийм тал дээр жоохон илүү сайжруулбал манай сургалт сайн л да. Манай Монголоос ямар ч химийн оюутан, физикийн оюутан энд ирээд ерөөсө дутагдахгүй харин илүү сайн сур мэдлэг сайтай байдаг болохоор илүү л дээ. Гэхдээ жоохон практиктай холбож явах юм бол хичээлээ заах байх болов гэж бодож байна. Яг. За тэгвэл хоёулагийн
ерөнхийдөө нэг хугацаа маань болж байна. Тэгээд мэрэгжил сонголтын дээр төгсгөл яг сүүлийн нэг юг өөрт ч үлдээч гэж бодож байна. 10 жилээ төгсөж байгаа хүмүүс өсвөр насны хүмүүстэд зориулаад мэрэгжил сонголтын дээр өөрийнхөө зүгээс зөвлөгөө өгөөд тэгээ хоёлаа тослох идэх. За тийм. За одоо 10 жилийн хүүхд манай 10 жилийн сурагчид одоо бидний үеиг бодвол бас өөр болсон. Тэгээ одоо нөгөө нэг сайн судалж, хайлт хийж, мэдээлэл их уншиж одоо бүр ангиас эхлээд бүр хайлт юу агаад эхэлсэн байдаг болсон байгаа штэ. Бид жишээ нь одоо нөгөө магадгүй нөгөө интернетийн асуудал, компьютерээс бидний үед яг яаж ах чинь Pentium 3 билүүний интернет таахгүй тийш. За тэгээд Pentium 3 байлаа гэхэд тэрнээс ажиллахгүй сургууль дээр тэгээ айл болгон гэртээ компьютертэй байгаад байдгүй тий. Яг үнэ. Тэр юу бол өөрчлөгдсөн. Тэгэхээр манай сурагчид бол маш өөр болсон байгаа. Тэгэхээр хайлтсууд юугаа сайн үргэлжлүүл бүр маш өндөр түвшинтэй. Тий. Яг үнэ. Судалсныхаа дараа харин мэрэгжил сонгохдоо нөгөө өмнө нь хэлсэнд би өөрийн хамгийн сайн мэддэг эсвэл хамгийн сонирхдаг сэдвээ сонгох. Тэрнээс одоо жишээний ярьж байгаа багтгүй буруу байж магадгүй л дээ. Гэхдээ эцэгхийн нөлөө гэж орж идэг шүү дээ. За чи энийг ингэчих юм бол наад мэрэгчлээ сонгочих юм бол ингээд банкны мэрэгчлэлтэн болоод насаараас тий сайхан тийм үү. Тийм миний бодлоор биш гэж бодогддог. Тэгээ ерөнхийдөө өөрөө юу сонирхож чинь тэрнгээрээ эсвэл өөрөө маш сайн мэддэг юм араад юугаа сонгох хэрэгтэй байна. Тэгээд мэрэгжил сонголтод сонирхол тал одоо сонирхолтой сэдв сонгоно гэдэг байгаа шүү дээ. Гэхдээ энэ дээр бол оюутнуудаас шаарддаг нэг юу бол биш юм шиг байгаа маа. Гол юу нь болохоор миний нөгөө түрүү хэлсэн хичээл зааж байгаа багш нарын илүү сонирхолтой болох буюу нэг гаднаас өмнөх төгсөгчтэй ярьж тийж дуудаж тэгж ярилцлах хийх гэх мэт тий. Бид юмыг харуулах хэрэгтэй шүү дээ тий. Юмыг харуулсан тий. Тэгээд одоо багш нар нь хичээл заахтаа бас практикт холбоо шүү дээ. Жишээ нь миний хувьд одоо энэ яг практикт холбосон юм мэдээллийг айгүй хойно авсан юм шиг санагддаг. Би энийг эрт авсан бол одоо хийж байгаасаа илүү сайн айгүй гой зүйл нээлт шинэ юм хийх байсан болов уу гэж би боддог л доо. Тэгэхээр тэр дээр харах хэрэгтэй байх манай багш нар сургууль хүмүүс байна тий. Тэгээд англи хэл суралцах одоо англи хэл одоо давуу тал байхаа болцсон. Давуу тал эн чинь байх ёстой зүйл болсон байгаа шүү. Тэгэхээр бид англи хэлээ заавал бүр суралцах хэрэгтэй. Маш сайн суралцах хэрэгтэй болчиход байна. Тэгэхээр ийм одоо мессежүүдийг л хэлээ да өөр. За, ястай баярлалаа. Ястай баярлалаа. Тэгээд лайвын маань бас дараа одоо ингээд рекорд хийгээд бид нар сейвлээд хадгалж байна. Тэгэхээр дараа чи удаад нөгөө хүүхдүүд маань Google гээд үзэх боломж байгаа. Тэгээд үнтэй өөрийн чинь цагаас ялангуяа бүтээсэн өдөр тэгээд амралтын өдөр өөрийн чинь цагаас хомслоод ингээд аваад тэгээд ийм үнтэй гоё зөвлөгөөнүүдийг бас авч чадлаа гэж миний хувьд л үзэж байна. Маш их баярлалаа. Тэгээд ажилт нь амжилт хүсье тий. За баярлалаа. За төгөлийн дүргээд өндөрлөчөө. За бэтгээр нэг юм нөгөө комментар юу ирсэн бэ? Юуг нь уншаад өчөө нөгөө коммент ирсэн байна л да. Лайв. Мөнх хоёртаа цаашдын ажилтны амжилт хүсье гэж байна. Амжилт хүсье. Сайн уу мундаг шүү. Цаашдын ажил амжилт нь өндрөөс амжилт хүсье гинэ. За. Баярлалаа мөнх хоёраа. За баярлалаа.